Бид яагаад Yuasa аккумуляторыг худалдаа авагчдад санал болгодог вэ? Японы номер 1 Yuasa аккумуляторын үйлдвэрлэгч GS Yuasa корпорац нь нисэх онгоц, галт тэрэг, эрчим хүч хангах систем болоод бүх төрлийн тээврийн хэрэгсэл, индустриал батарейн үйлдвэрлэлийн салбарт 100 гаруй жилийн туршлагатай бөгөөд нийт 19 улсад 38 салбар үйлдвэртэйгээр батарей үйлдвэрлэлийн зах зээлд Ази твдээ нэгт, Европ твдээ аккумулятор үйлдвэрлэлээр хоёр тэргэмлэгдэг дэлхийд түгжээлэгч компаниудын нэг юм а. 100 гаруй жилийн турш дэлхийд тэргүүлэгч батарей үйлдвэрлэгчдийн Монгол дахь аль биесны дистрибьютор Global Electronics компани нь ч мэдэхгүй судалгаагүй бүтээгдэхүүнийг бас хэрэглэгчтэй хамгийн чанартай, баталгаатай Ази болон Европ твд аккумулятор үйлдвэрлэлээр тэргүүлж буй хамгийн супер брендийг танд санал болгож байна. Та бодоод үзээрэй. 100 гаруй жилийн судалгаа туршлага тулгуурлан бий болсон Yuasa брэнд нь дэлхийд өөрсдийн гэсэн жишгийг тогтоож чадсан төдийгүй бүтээгдэхүүний үзүүлэлт чанараар хэрэглэгчдийн хүлээлтээс илүү байдаг. Yuasa брендийн аккумулятор нь хүйтэн тэсвэрлэх чадвар өндөртэй бөгөөд дэлгээний хугацаа урт ба дахин цэнэглэх боломжтой зэрэг маш олон давуу талыг нэг дор бүрдүүлсэн дуусвашгүй эрчим хүчийг шингээсэн аккумуляторууд манай дээр бэлэн боловсруулагддаг. Зүгээр ч нэг аккумулятор биш, Yuasa шүү дээ.